Дархан хотод ухаалаг хотуудын анхдугаар форум өнөөдөр эхэлж байна. Хотуудын форум уулзалтаар хотод ололт амжилт туршлагаа хуваалцах, хотын эрх зүйтэй холбоотой хууль дүрм журмыг боловсруулах, хөгжиж буй хотуудын төлөвлөлтийн үндсэн бодлого, аялал жуулчлал, экосистем, орчны бохирдлыг бууруулах, ногоон бодлого төлөвлөлт зэрэг асуудлаар оролцогчид санал батлаа солилцож байна. Мөн Улсын Хараа 2050 хөдөөгийн сэргийлт хөтөлбөрийн хүрээнд хөдөөг хөгжүүлэх Монгол Улсын засгийн газрын томоохон бодлого хэрэгжиж байгаа энэ цаг үед ухаалаг хотуудын форумд 21 аймгийн төвийн сумдын удирдлагууд чулж байгаагаараа өнөөдрийн үйл ажиллагаа түүхэн ач холбогдолтой болж байна. За, шин сэргэлтийн бодлогын хүрээний нэг гол зорилго бол хот өгдөөгийн хүчлэг дэмжих, иргэдийн шилж төлөвлөгөөг дэмжих бодлого байгаа. За, энэ бодлогын хүрээнд Монгол Улсын газраас өөрөө зарласан үндсэн том бодлого нь бол хөдөө орон нутгийн бизнес эрхлэхэд бизнесийн 1% зээл, ипотекийн зээл одоо сая бас мэдээлэлдэр харлаад Дархан Хуулийн Амгийн Усны Амгаас хамгийн өндөр олголттой явж байгаа. За, ипотекийн зээл бол 3% болсон байна. За, бид бол аймгийн хэмжээнд юу гэж бодож байгаа гэхээр иргэдэд ирээд ийм бизнесийн энэ газрыг ав гэдэг ийм уриалга төвшүүлэхгүй. Дархан хот өөрөө энэ хотынхон төвд байгаа хотчлтын хүрээнд гэр оролтын хязгаарлалтын бодлогыг баримталж байгаа. Сүүлийн 10 жилийн хугацаанд бид орон сууцчлах бодлого баримталж байгаа. Тухайлбал Дархан Уул аймаг Монгол Улсын газартаа хамтраад залуус хороолыг төлөвлөж байгаа. 8-10 мянган айлын орон сууц. За, зөвхөн энэ хороолоос үл шалтгаалж өнөөдөр Дархан Уул аймагт 14 нэгж байгуулах компаниуд 2000 орчим одоо айлын орон сууцыг зөвхөн энэ жил ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Тэгэхээр энэ өөр юу хэлж байна гэхээр орон нутагт ялангуяа Дархан хотод орон сууцны хэрэгцээ шаардлага бий байгааг харуулж байгаа. Нөгөө талаараа бид нар бас тийм боломж байгааг харуулж байгаа. Энэхүү форумын үр дүн дээр өнөөдрийн ялангуяа энэ хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль дээр энэ хотуудын хөгжлийг цаашдаа хөгжүүлэхэд юун дээр анхаарах ёстой, ямар өөрчлөлтүүд хийх ёстой вэ гэдгийг орос хамтарч ярилцсан. За, мөн одоо засгийн газрын хэрэглэхэн дарга Улсын хурлын гишүүд аймаг хотуудын төлөөлөл оролцож байгааг гэхдээ энэ харилцан сандуудаа солилцох ийм боломж олгож байгаа өөрийн онцлогоо гэж одоо харж байна. Өнөөдрийн байдлаар Монгол Улсын 21 аймгаас Улаанбаатар, Дархан, Эрдэнэ, Өмнө Говь аймагуудад хүн ам шилжин очиж ажиллаж амьдрах нөхцөл сайн бүрдэж байна гэж засгийн газраас үзэж байна. Учир нь тус аймагуудад барилга орон сууц, сургууль, цэцэрлэг, эмнэлгийн хүрэлцээ бусад орон нутгийн төвшнгөөс дээгүүр байдаг байна. Энэ бусад орон нутагт шилжин очиж ажиллаж амьдрах хүмүүст нийгмийн байгууламжийн хувь, цалин хангамжийн хувь нэмэгдэлтэй байх боломжийг бүрдүүлэхийн тулд засгийн газраас ажиллаж байна. За, хамгийн сүүлийн жишээ юу байна вэ гэхээр 2023 оноос эхлээд орон нутаг өөрсдөө орон нутгийнхаа төсвөөс орон нутгийн төрийн албан хаагчдын цалингийн нэмэгдлийн асуудлыг шийдэж чаддаг болсон. 20-с одоо 100% хүртэл хэмжээгээр нэмэх боломжийг нь бол нээж өгсөн байна. За, Говь Сүмбэр аймгийн тухайд өнөөдөр хамгийн өндөр буюу 100% нэмэгдүүлсэн шийдвэр гаргасан ажиллаж байна. Өмнө Говь аймгийн тухайд 80%-аар хэрэгжүүлж байна. За, Орхон, Хөвсгөл зэрэг аймагуудад бол 50 хүртэлээр нэмэгдүүлсэн арга хэмжээг авч ажиллаж байна. Тэгэхээр цаашдаа орон нутгийн төсөвт нь энэ боломжийг үлдээж орон нутг өөрөө боловсон хүчнээ татан төвлөрүүлэх ажиллаж байгаа иргэдийн хувь цалин хангамж нь ангалттай хэмжээнд байх зэрэг бодлогыг бол засгийн газар дэмжиж ажиллах юма гэж ингэж болоод ойлгожулж байна. За, хоёрдугаарт орон нутгийн эдийн засгийн нөхцөл байдлыг дэмжих чиглэлээр шинээр барилга байгууламж барих. За, түүнийг нь одоо үйл хөдөл хөрөнгөнд бүртгэх түүнээс авах ёстой татвар хөрөмжийг бол 15 жил хүртэл хугацаагаар хөнгөлж байгаа, 50 хүртэлээр хөнгөлж байгаа ийм шийдвэрл гарсан. Тэгэхээр орон нутгад хийх бүтээн байгуулалтын ажилд энэ бол илүү дэм тустай байх боломж гэж харж байгаа. За, нөгөө талаас үйлдвэр аж ахуйн үйлчлэгээ эхэлж байгаа бизнесийн салбарынхан орон нутгад очиж одоо барилга байгууламжаа барьж байгуулахын чиглэлийг хийсэн тохиолдолд төрөөс одоо нүүлгэлтийн зардалт бол 50 хүртэлийн дэмжлэгийг үзүүлээ. За, цаашдаа татврын бодлогоор дэмжиж үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлнэ гэсэн энэ зорилгыг агуулж байгаа юм аа. Өнөөдрийн форумыг Европын Холбооны санхүүжилттэй найрамдал төсөл ивент тэтгэж, Дархан Уул аймгийн засаг даргын тамгын газар, Дархан сумын засаг даргын тамгын газар хамтран зохион байгуулж байна. Форумд сангийн яам, эдийн засаг хөгжлийн яам, цахим хөгжил харилцаа холбооны яам, барилга хот байгуулалтын яам болон 21 аймгийн төлөөлөл оролцож байна.